За, бид нар нэгийг хүлээж байна. Тэгээд одоо явлаа. Энэ хаанаас салбарын дагуу юу ядаж За, онгоцны буудлын 0 дотор ороод ирсэн байж байна. Одоо check-in хийгээд тэгээд 2 цаг хүлээх нь ээ. Одоо 6 болж байна. Манай нислэг 8:50-аас бараг 3 цаг хүлээх нь ээ. За, тэгээд stay tuned. Ано. Үнэхээр өрөвч. Ингээд duty free дотор бид тэгсэн явж байна. Very good. Бид нар одоо 8-аас нисэн. Уг 8-аас gate нь зарлагдана, тэр хүртэл ингээд хүлээгээ сууж байна. Ингээд халуун юм авч ууя. За, манай girls trip officially эхэллээ. Say hi. Hi. За, явж онгоцондоо сууя. Бороо орж байна. За, бид нар ингээд эсгийж онгоцондоо орж ирд суугаад, тэгээ онгоц маань хөөрөхгүй, нэлээн удаад байсан, нөгөө нэг газар нь мөсөлдсөн гээд мөсийг арилгаж байна гээд нэлээн удсан. Бид нар 8:50-ын нислэг чинь бараг 10:50 гэж нисээд, тэгээд 12 цагт Лондонд газардаж гин. Лондонд газардаж байхад аймар гоё цас орж исэн, тэгээ яг буугаад ирсэн чинь орохоо больчихсон. За, бид нар Лондонд ирсэн. Арай гэж нэг Uber олоод явах гэсэн чинь бид хэдийг cancel-даад бид нараас 8 паунд авцсан. Cancellation fee гээд тэ. Тэгээд яг дахиад дуудаад, тэгээд одоо ингээд ашгүй нэг халзаах маань ирээд аваад явж байна. Тэгээ манай нөгөө машиныхаа юу асан бэ? Цүнхээ орхицсан байна. Онгоцны буудал дээр. Тэгээ жаахан барцадтай явж байна. Оныхоо барцдыг гаргаж явна. Энд аймар гоё цас орсон байна. Аймар хүйтэн байна. Аймар хүйтэн байна. Би таныг хараад мэдсэн юм аа. За, тэгээд одоо бид хэд явж хоол идэх чинь, тэгээд баяртай. За, бид нар ингээд нөгөө захиалсан байран дээр ирчлээ. Тэгсэн чинь одоо манай нөгөө нэг захиалсан найз маань араас ирж байгаа байхгүй. Тэгээд check-in хийх гээд одоо хүлээгээ сууж ин, тэгээд орж өрөөгөө үзье. За, бид нар ирээд өрөөндөө check-in хийгээд орчлоо. За, одоо манайх болохоор оо яа, sorry. Манайх болохоор нөгөө нэг байр түрээсэлсэн байхгүй юу? Тэгэхээр байр түрээсэлсэн нь буудал түрээсэлснээс илүү нөгөө нэг дээр юм байна. За, энэ болохоор ингээ хаалгаар орж ирэн заа юу. Одоо энд ингээ хаалгаар орж ирээд дээд давхар, доод давхар байгаа. Эхлээд хэдүүлээ дээд давхраар явъя заа юу. За, тэгэнгүүт одоо ингээл ийм бах жишээ нь тийм үү. А энд болохоор нөгөө нэг хувцас мувцаа өөдгөх, тэгээд нөгөө нэг цэвэрлэгээний бодис модис юм байгаа юм байна. За, тэгээд нэг ингээд, за, камера фокуслаад, за, энд бол паар нь бол гоё ажиллаж байна дулаахан. За, эндээ дахиад нэг орж ий. За, уучлаарай. 0 юм байна. За, би энийг томруулчихдаг юм уу? За. За, одоо ингээд энд хоёр хүний ор. За, тэгээд цонхоороо нэг иймэрхүү харууцтай. Мм. Ерөнхийдөө бол маш их таалагдлаа. Яг л зурган дээр шиг юм байна. Ахаа, бас зурагттай хөөрхөн. За, одоо бүгдээрээ доод давхар руу очиж харъя. Ерөнхийдөө бол 3 унтлагын өрөөтэй юм байна. Тэгээ бид нар болохоор 8 бол явж байгаа, тэгээд ерөнхийдөө болно гэж бодож байна. За, эхний өрөө болохоор энэ болохоор зочны өрөө байна. Окей. За. За, ийшээ гал тогоо оръё. Гал тогоо оръё. Бүх юм нь бэлэн байгаа байна. За, аяга даваа халбага сэрэг glass бүх юмнууд нь байна. Тийм ээ, суув цэвэрхэн. Ахаа, за. Одоо Миний газар амьдрахаас. <laughs> За, одоо бүгдээрээ нэг унтлагынх нь рүү. За, энийг гэрлийг за. За, энэ ингээд нэг бас унтлагын өрөө байна. Ингээд зурагттай. Ингээд цэвэрхэн. За, энд болохоор 0 байна. 0 амар халуун байна. Саун шиг байна. Ерөнхийдөө унтлагын өрөө болгоно нь 0-тай. За, ийшээ дахиад л нэг 0. Юу л байна, 0 л байна да. За, одоо ийшээ дахиад явах юм бол дахиад нэг унтлагын өрөө байна. За. Энэ унтлагын өрөө нь болохоор яг саяны нэг нөө дээд давхарт байсны яг доотлох нь. За, тэгээд энүүгээр ийшээ гарч болохоор байсан. Ингээд гарах юм бол ингээд нэг иймэрхүү. Ахаа. Окей. За, одоо бүгдээрээ дуусах шиг боллоо шүү дээ. Одоо энд юу байгаа юм? А, энд шүршүр байгаа юм байна. За, тэгээд нэг иймэрхүү. За, одоо бид нар гарч юм идлээ. Тэгээд юм идэхдээ бүгдээрээ уулзацгаая. Хаана байна? Манайхаа би төөрлөө. За, бид хэдийн Солонгос ресторанд орж ирсэн байна. Заримынх нь хоол ирсэн, заримынх нь одоо ирж байгаа. Би бибимбап юу лээ? Бибимбап бүлүү. Бибимбап. Beef бибимбап. Нэ. Жан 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 жан. Жоохон тохижол муутай тийм үү? Гэхдээ яах вэ? Тэгмээр байна уу те? Аяга нь юм хөөрхөн гэж байна. Халуун самсан чи бүлээ ус ирсэн. Тэгээ карантины ус өгсөн бид нарт. But it's okay. За, одоо идэцгээнэ. Энэ бараг 안녕. 안녕하세요. За, just 밥 먹었습니다. Тийм ээ, бид нар сая юм идчихээ гарч ирж байна. Одоо бид нар British Museum руу гэж байна. Тий. Лондонд ирж анх удаага солонгос хоол энд ирж идлээ. Тэгээд амар дажгүй. Тий, ана. Тун дажгүй байлаа. Юуг нь л гоё юм. Тийм, гоё илаа. Тэгээд Жоохон жичин гэж бодсон чинь гоё юм байна. Тийм байна. Цадгаар заа. Амар цадлаа ёо. Тэгээд аршаан болгээ. За, одоо бид нар музей руу явж байна. 3:30-аас цаг авчихсан. Одоо 3:20 болж байна. Аа, музей маань одоо эндээс 300 метрийн зайтай. Тэгээ одоо алхацгаанаа сайхан. Лондонгийн гудамжаар алхаад явж байна би. Зэн. Яалтчгүй өөр юм байна. Гоё гоё газар Өөр байх нь бол байх шүү. Japanese Тий. Яалтчгүй бас Англи улсын төв гэсэн бэ. Арай л өөр юм аа. Лондон. За. Оо, яна гарчи. Вау. Лондонгийн зам. За, British Museum дээр ирлээ. Тийм, Лондонгийн хоёр давхар улаан автобус байна. За, British Museum. За. Вау, амар том юм байна. Энд яаж яах гадаа ёстой гоё байна. За, бид хэд одоо селфи тэхнэ. За, явлаа. Энд жуулчид амар их байна. Тэд нарын нэг нь би. Тэд нарын нэг нь би. За, одоо бүгдээрээ гоё. Байна. Oh yeah. Тэр талаас нь ингэж загсаж ордог юм байна. Шалгуулад. За. За, одоо цүнхээ шалгуулах гэж байна. Музей орохын тулд. Ямар нүсэр юм бэ? Гаднахыг харснаа өө дээр. Самурай. За, ийм гоё өрөөнд орж ирлээ. Бурхан минь. За, энийг хараач дээ. Тэр прожектор байна. Тэр прожектор ийшээ тэр хаан руу ингээд бичлэг явуулж байна. За, гарцгаая эндээс. Энд хөөрөг байна найзуудаа. Хятад юуны юун дээр. Хятад үзүүлэн зургийг дарах хэрэгтэй. Гадна талын дээр. Зэ чи монголоор юу лээ? За. Тэгэхээр хүний зурсан зураг гэж бодоо. Одоо ингээд ийшээ аймаар том юм байна. China's Mongol Century гэнэ. Хубилай хааны ингээд ингэж байсан ингээд ийм юм байна. Юуны British Museum дотор гайхалтай. Энэ жинхэнэ муми гэж энэ манайхаан. Йоо, ямар аймшигтай юм бэ? Энэ дотор одоо жинхэнэ өгсөн. Юу гэнэ нэ дахиад хэлээрэй. Жинхэнэ өгсөн хүн байгаа. Жинхэнэ үхсэн хүн байгаа гэж шүү манайхаан. Энэ гадаар нөө. Энэ бүр Ромын үеийн ийм муми гэж байна. Ингээд ил байсаар байгаад нь алтан мэтлэг юмнууд нь ингээ болчихсон. Вау. Гайхалтай. Гар мар нь гарч ирэхдээ юу байгаа purple өнгөтэй байсан. Одоо борооцсон. Аа. Тэр удаан. Яа. Аймаар шүү, аймаар байна, аймаар байна. За, бид нар за бараг 30 минут гадаа зураг авалт хийлээ. Одоо гоё гоё зураг орноо. Stay tuned, тийм биз дээ. Тийм үү. Тийм. За, тэгээд ийм гоё музейд дахиж ирэхийн ерөөл тавиад явъя да одоо. Ёстой аймаар том музей байна. Маш гоё музей байна. Тэгээд дараа нь заавал эргэж ирнэ. Оройн бүр гоё болчихдог юм байна. Гудамжных нь гэрлэнүүд асаад. Да, да. За, нэг гоё Лондон ирснийх нэг гоё юм авч явнаа. Харин юу авах вэ? Зөндөө хөөрхөн юмнууд байна л даа. Вау. Аа, нөө утсаа нөө дугуйтаа хулгайч нараас хамгаалахгүй болов шүүрүүлдэг. Тийм ээ? Тийм ээ, одоо бид нар утсаа хамгаалнаа. За, хятад үжи шүү дээ. За. Яг үнэндээ амьдрал дээр бол яг өөрийнхөө нүдээр харах юм бол аймаар гоё харагдаж байна энэ гудамж. Үнэхээр гоё. Утасны камеран дээр яг энэ гоё байгаараа бууж чадахгүй байгаа байхгүй юу? Тэгэхээр би та нарт ингээ гоё хараад өгье. Үнэхээр гоё. Япон дэлгүүрт орж ирлээ. Гоё юм уу? Сайндаа ч биш бид нар daarад орж ирсэн юм аа. За, одоо бүгдээрээ энэ гудамж руу болон энэ гудамж руу хамт явж үзье. Шопинг хийцгээе. Явцгаая. Аймаар зурагт чаш. Оо, ямар гоё юм бэ. Ямар ч өөр үг амнаас гарахгүй байна. Гоё юм бэ л гэж гараад. За, бид нар ингээд шопинг хийгээд явж байна. Та өнөөдөр бид нар ч бас ярьлаа. За, ядарч үхэх гээд хэвтэж байна. 100 цаг 6:30. Тэгээ хоёрын дунд нэг нь суух. За, тэгсэн манай энэ хүүхдүүд хөзөрдөг гэнэ. Аа, бид нар хөзөрч болохгүй. Би ядраад байдаг. Гэхдээ би тоглоно. За. За. За, тэгээд би зүгээр хог хэлсэн шүү. Манай хожигдож байна хөө. Манай одоо зөндөө хожигдлоо. Тэгээд тоглож болох бүх юмыг тоглоод одоо унтах гэж байна. Тэгээ одоо будгаа арилгаад унтаад одоо цаг 9:30 болж байна. Тэгээ маргааш өглөө 9 гэж босоод тэгээд 10 гээд гэрээс гараад ахиад явнаа. Маш их ядарч байна. Би өчигдөр шөнө нэг л цаг унтсан байхгүй юу. Тэгээд одоо унтцгаая. За, явж оройн тойрог хийцгээе. Ямар юм аа? Оройн тойрог. Энэ хүмүүс одоо унтах гэж байна. Яаж унтах гэж байгааг харъя. За, найз, би камер очлоо шүү. Камер очлоо шүү. За, манай найзууд унтах гээд бэлдэж байжээ. За, унтлаа юу? Унтлаа. Танай өрөө чинь харин нэг хүйтэн биш юм байна штэ. Болж байна. Манай өрөө бол бүр мөсөн заяа. За, энэ өрөөнд хэн унтаж байгаа вэ гэвэл Номоо унтаж байгаа. Номоо ороо зөч тавьчаад гарсан байна. Хүү, энэ хүүхнийг хараарай. За, Ану маань юу хийгээд байгаа юм? Ажилтай хүүхэн маань. Ээ, хөөрхөн шүү. Оо, баярлалаа найз, ямар хөөрхөн. За, би одоо ширээгээ цэвэрлэнэ. Одоо ширээ цэвэрлэе. Тэгэхгүй бол бас. За, тэгээд өөр хэн байгаа вэ? Тийш яв. Эдний нойл аймаар гоё. За, Номоо маань унтах гаа шүү дамаа угааж байгаа юм байна. За, энд Марлаа бас шүү дамаа угааж байгаа юм байна. Нүүр амаа цэвэрлээд тэгээд унтах гэж байна. Окей. Одоо бүгдээрээ гал тогоог цэвэрлжээд унтъя. Ариукан явж унтлаа. Баяртай найз.